Сайн байцгаана уу? Намайг Вандангийн Ундраа гэдэг. Би 2000-аас 2005 онд төрөлх урлагийн дээд сургуулийг дүүргэсэн байгаа. Тэгээд одоо уран бүтээлээ туурвиад 13 жил болж байна. Энэ явцдаа би гэр бүл, эхийн хайр, хосуудын хайр гээд цуврал зургуудыг илүү түлхүү зурдаг. Зурах бас дуртай. Илүү гэр бүлийн чиглэлээр маш их ажиллах бас дуртай. Да үүдээд би нэг Уу мандала гээд номыг түрүү жил гаргасан байгаа. Тэр ном ер нь бол гэр бүлд юу өгөх үү гэхлээр урлагийн мэдрэмж, урлагийн нөгөө нэг урлагийг ер нь бол өөрсдөнд нь ойртуулах чиглэлийн үүднээс буддаг тийм мандала ном гаргасан. Тэрүүгээрээ хүүхдүүдэд урлагийн мэдрэмжийг ойлгуулах, мэдлэгтэй болгох, гэр бүлийг бүтээлчээр хамтдаа хөгжихэд чиглэсэн тийм бүтээл гаргасан байгаа. Урлагийг гэр бүл өөрийн орчиндөө бий болгосноороо хүүхдийг тэ мэдрэмжтэй, мэдлэгтэй, урлагийг илүү түлхүү ойлгох тийм гэгээлэг хүмүүс бий болно гэж би өөртөө боддог.